За, би одоо өнөөдөр Солонгост байж байна. 50 минут автобус жээж ийм гоё сакура дэлгэрсэн газар ирсэн байна. Би тэгээ нэг иймэрхүү чулуун дээр суучихсан бичлэгээ хийж байна. Тэгээ зуулчид ингээд маш их байна. Автобусдаж ирэхдээ энэ чемоданаа чирж ирсэн. Энэ дотор миний бүх чернилийн агаан өнгөтэй керамитай амттангууд байгаа. Энийг ингээл чирээл энд ирсэн байхгүй юу? Автобусанд сайхан автобустаа дуугаа сонссон. Би ийм гоё чернилийн ягаан өнгийн обрал шиг чернилийн ягаан өнгийн хувцас өмссөн байгаа юм чинь өнөөдөр чернилийн ягаан өнгөтэй амттангуудыг туршиж үзнэ. Бас ер нь чернилийн ягаан өнгөтэй амттангуудыг би ингээд цуглуулад явж явах дунд аюу их керамитай юмнууд байсан. Тэгэхээр бас керамитай бас амттангууд ч гэж бас нэрлэж бас болох л юм байна лээ. Одоо миний обрал шиг бас керами байхгүй юу? Та нар сайн уу? Би сайн. Аа, энийг би Монголоос авчирсан. Энэ болохоор би нөгөө юм лабубу шиг blind box онгойлгоод тэгээд энэ дотроос нь керами гарч ирсэн байхгүй юу? Тэгээд би та нарт харуулах гээд Монголоос аваад ирсэн. Хамгийн эхэнд керамитай чернил ягаан өнгөтэй шоколадтай вафель гарч ирж байна. Бичэн. Керамитай амттай итгэвчээ. Оо, аймар гоё шоколад үнэртэж. 4 6 8 ширхэг печеньтэй байна. Мм. No trans тостой гэнэ. Керами. Энэ гэхдээ айгүй гоё амттай байна. Энэ печений голд байгаа энэ нөө шоколадны давхарга нь байгаас тэ. Энэ айгүй гоё тийм хайлдаг гоё шоколад байна. Маш хурц шоколад амтж байна. 9 оноо өглөө. Сайн уу? Та нар миний энийг харж байна уу? Тэгэхээр чернил өнгөтэй керамитой ямар нэгэн юм. Ваа. Хөө, энэ яра. Ингээд хуруу нөгөө нэг вау. Яг чавга шиг амтагдаж байна. Яг нөгөө нэг ийм том чавга хатаасан чавга шиг хуруун чихэр гэх юм уу? Таалагдлаа. Бас чавганы амттай байгаанаас аюу гоё байна. Би өнөөдөр нөгөө нэг автобусанд суухаасаа өмнө чавганы жуус уусан байхгүй юу? Тэгэхээр надад аймар таалагдж байна. Би 10-аас 9 оноо өглөө. Дараагийнх нь бас ийм керамитай. Би энийг хаанаас аялаж явж байхдаа авлаа. Мэдэхгүй ямар ч Солонгосоос энийг аваагүй. Оо, нэг ийм сонин юм дотор нь байна. Энэ одоо юу юм бэ? Сүүтэй цай шиг амтагдаад байх юм. Энэ юу юм бэ? Аа, сүүтэй гэж ах шиг байна. Аймар хатуу биш юм байна. Яг сүүтэй цай шиг амтагдаж байна. Энийг хэдүүл жоохон бөөлжмөр санагдах юм байна. Нэг оноо. Энэ надад солиотой таалагдсан юм. Керамитай тэгсний Hello Kitty-тэй. Энэ айгу гоё санагдаад байхаар нь авсан. Яаж задалдаг юм болоо? Оо. За, газрын юм гайтай 3 секундын дотор авсан. Керами гэж бодсон чинь Hello Kitty гараад ирлээ. Гэхдээ гоё цэнхэр өнгөтэй нь гараад ирлээ. Хөө, их л хүрсэн чинь аймар гоё амтагдаж байна. Мм. Хөө, энэ аймар гоё юм байна. Энэ болохоор керамитай. Сайн уу найзаа? Сайн найзаа. Хатуу гоё амттай чихэр юм байна. Зүгтээ исгэлэн бол биш. Тэгэхдээ айгүй тийм үнэтэй модон чихэр шиг амтагдаж байна. Мя амттай ах гэж бодсон чинь айгүй оригинал юм байна. Энд 10-аас 9 оноо өглөө. Дараагийнх нь ийм керамитай дэлсэрдэг чихэр. Ойрд дэлсэрдэг юм хум идээгүй гоё наа. Дотор нь юм гоё чернил ягаан өнгөтэй юм гарч ирж байна. Яг миний цамцны өнгөтэй адилхан юм уу? Оо. Доторх нь ийм юм байна. <coughs> Оо. Хөгжилтэй тэгснэ дэлсэрдэг. Оо, энэ бүр аюу хүчлээ дэлсэрдэг ийм чихэрнүүд чинь жоохон балиар нэг юм зүгээр сахар идээд байгаа юм шиг үү дээ. Энэ болохоор гоё лимоны хүчлэлтэй гэх юм уу. Гоё исгэлэн юм аа. Энэ таалагдлаа. Энэ би 10-аас 8 оноо өгнө. Одоо чернил ягаан өнгөтэй. Энэний амтыг би угаасаа мэднэ. Энэ чинь нөгөө нэг 4D гэ нөгөө нэг гам яахгүй юу. Аа, үнэр бүр яг усан үзэм шиг үнэртэж байна. Оо, яг уулнаас түүсэн жимс шиг. Яг мэт тогмод хоёр жимсэн таамд явж. Миний өнөөдрийн түүсэн жимс өнөөдөр нэрс түүсэн. Аа. Тэгээ дотор нь ийм шүүслэг нэг ийм байдаг байхгүй юу? Ийм. Энэ бүр аймар гоё. Яг усан үзэм амтагдаж байна. Жимс идэж байгаа юм санагчлаа. Оо, энэ айгу од юм бэлээ. Нөө TikTok дээр саяны эзний колотой нахгүй юу? Колотой нөгөө эрзэн чихрүүд чинь нэг ийм байдаг л хэвийн байдаг шүү дээ, тэ. Энэ болохоор лаазтай кола шиг хэлбэртэй юм бэлээ. Ийм. Яг ийм лаазтай кола шиг. Тэгсэн айгүй хүнд мангар том заяо. Дотроо нэг ийм юмтай жажлууртай. Та нар яг энийг идээ намайг яг дуурайж байгаа юм шиг бичлэг хийгээ заяо. Чаймыг хэр сайн дуурайх вэ challenge. Чагналын сан нь надтай уулзах. Та нар сайн уу? Би сайн. Сайн уу? Би сайн. Видеогоор энэ бичлэгийг үзэж үзэх байгаа. Би хоёр төрлөөс нь авсан ба. Би чамыг уралдаанд оролцож байна. Амаас энэ хоёр төлөөс нь авлаа. Одоо амсаж үзцгээе. Надад үнэхээр таалагдаад намайг аймар сайн дуурайсан, аймар дуурайгаад оноо моноо өгч чадсан хүнд нь би шууд надтай уулзаад хоёулаа гоё хоолнд ордог ч юм уу. Яадаг чи хоёул ямар ч зугаатай гоё өдрийг өнгөрөөнө гэсэн үг заяа. Чи тэгээ намайг дуурайж байгаа оноо өгч байгаа бичлэгээ Facebook дээрээ тавиадахаараа заяа над руу битгий явуулаарай. Ийм Amos гэсэн нэртэйг нь аваарай яг ийм 4D gummy. Энийг идээд чаймыг хэн сайн дуурайх вэ гэдэг бичлэг хийх байхгүй яг нэг иймэрхүү. За би өнөөдөр ингээд чаймигийн зарласан challenge-д нэгдэж гин. Чаймыг хэн сайн дуурайх вэ challenge-д оролцож байна. За та нар сайн уу? Би сайн. Өнөөдөр энэ gummy-г идэх гэж байна. Энэ болохоор ийм гээд ингээд бичлэг хийчихэд бол. Facebook дээрээ тавихдаа #ChaimiAmos гэж биччих заяа. Тэгээд чи Facebook дээрээ тавьчих юм бол би яг тэрүүнээр нь хайгаад чиний бичлэгийг үзэж чадна гэсэн үг. Энэний яг тэгээ яг оргийг аваарай яг Amos гэсэн ориг шүү заяа. Тэгээ энэндээ юм баахан шагнал магналтай. Би хэзээ шалгаруулах вэ байз дурак. 4 сар дотроо би шалгаруулъя заяа. Amos-тэй 4 сард. Тэгээд тэр hashtag-аа ашиглах юм бол би чамайг үзчихнэ. Тэгээ хоёулаа уулзана. Окей. Эдгөө. Дараагийнх нь керамитай модон шоколад. Жоохон хайлчжээ гадаа халуун байгаа болохоор. Оо, керамийнх нь царай бүр байхгүй болчихсон шүү. Тиймэрхүү байсан шүү. Яг нь шоколад нь ч шоколад юм аа. Тэгтээ жоохон нөгөө хямдхан шоколад байсан шүү дээ. Тэрэн шиг амтч. Жоохон суга амттай байна. Энэ дарваас. 3 оноо. Оо, энэ нэг хоёр ядаргаатай шаврын алт яах гэдэг юм. Дараагийнх нь болохоор керамитай чернил ягаан өнгөтэй. Энэ бичлэг маань керамитай бас чернил ягаан өнгөтэй амттангуудыг туршиж үзэж байгаа шүү. Уул нь чернил ягаан өнгөтэй амттан туршиж үзье гэж бодсон байхгүй. Тэгсэн чинь чернил ягаан өнгийн амттангууд дандаа юм керамитай болохоор бас керамитай амттан шиг та нарт харагдаж магадгүй. Оо. Энэ одоо яг юу вэ? Аа! Пэ бузар. Энэ аймар муухай амттай байна. Ийм юуны ийм юу лээ? Зүржний амттай. Ийм лимон зимон. Би ажил чихэрний ер нь шар төрөлд нь аймар дургүй. Энд би 10-аас 2 оноо өгье лөө. Нөгөө хоёр охин чи ард байсаар л байна. Дараагийнх нь болохоор чернили ягаан өнгөтэй ийм gummy авсан. Ва аймар усуун үнэртсэн сая. Oh yeah. Oh yeah. Оо аймар ислээ. Тэгээ доторх нь болохоор ийм юу ийм gummy. Тэгсэн иржэн чихэр айгуу тийм ориг. Энд би 10-аас 10 оноо өгнө. Энэ хүмүүс намайг галзуу гэж бодож байгаа. Дараагийнх нь Keromita Cinnamon Rolls-тай ийм уруулын юу. Гэхдээ энийг иддэг. Аа. Нилээ исгэлэн нэрсний амттай. Энэ айгуу гоё. Би энд дуртай. Яг юм уруулын юу шиг харж байна. Тэгээ хүмүүсийг ингээ prank гоё юм те. 10 out of 10. Instagram охидууд ингэж зураг даруулдаг байна шүү дээ. Нэг хоёр юм ч одоо ихэр юм ааш. Керамитай цаг намайг жоохон байхад ингэнгүүт ингээд цаг шууд ингээд бугуй ингээд ороогоод авчдаг цаг айгуу моодонд байсан ш. Энд чи айгуу чанга баглаа боодолтой юм байна шүү. Өө энэ дээд талынх чихэр нь ямар гоё юм байж байгаа. Доторх бөөрөнхий хатуу чихэр нь ямар гоё харь гаригийн юм гоё шаар шиг хэлбэртэй юу вэ? Энэ хатуу чихэр үү? А тийм ээ хатуу юм аймар зөөлөн чихэр шиг харагдсан. Модтой чихэр шиг л юм байна. Я я на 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 ингээд би 2 цаг зүүдэг боллоо. Аль цаг хэд болж байна? Хажуугаар нь кормогоо идчих юм шүү дээ. Тэг ингээ гатаж матаж заваарна гэсэн юм байхгүй. Гаднахыг ингээл таглаад цэвэрхэн ингээ байж гин. Километр цаганд 10-аас 7 ноо. Чернили ягаан өнгөтэй ус. Ам бас юу яаж юм? Гатж штэ. Дараагийнх нь ийм керамитай ингэж эргүүлж зоосоо хийдэг ийм гоё юм авсан. Би Солонгосоос авсан яг ийм Солонгос бичиг мичигтэйгээрээ байна. А энэ ингээд салчдсан байна. Тэгээ ингээд буцаад огцчдөг юм. А ийм сүү шиг юм үнэртжээ. Таглаад. За одоо энийг ингээд эргүүлэнгүүт оо ингээ гараад ирэх юм байна. За гадар юм гаатай. Идчихээ хаяж байснаас тэгсэн чинь аймар шороо болчих. Энэ чинь мангар хатуу юм байна. За арай ийм ванила сүү шиг амттай юм байна. Көлгөж идэх ёстой юм шиг байна. Энэ би 10-аас 4-ийг өглөө. Бас колатай юм аашээ. Өнөөдөр чинь бас ямар олон колатай юм амсаж байна. Энэ хараа би энийг үнэхээр тайлбарлаж чадахгүй байна. Гадна талд нь нэг ийм хальс шиг юм байна. Тэгснээ айгу тийм кола амтагдахгүй. Тийм нойлны үнэр шиг агааржуулагч шиг нэг тиймэрхүү юм байна. Кола ерөөс амтагдсангүй. Энэ 10-аас 2. Дараагийнх нь болохоор бас керамитай waffle. Там. Энэ чинь ямар жоох юм. Нөө бичлэгний хамгийн эхэнд идсэн нь аймар их бараг 8 8 ширхэг байгаад байсан шүү дээ. Энд ингээл хоёрхан ширхэг байна. Энэ ямар мя печень вэ? Пэ энэ хараа. Яг миний дургүй ийм печень. Аймар балиар ийм хөөсөн гэх юм уу? Энэ аймар ийм хямдхан заваан печень шүү дээ, тэ. Энэ бүр яг тийм байна. Ийм заваан ингээ бутардаг ийм печень хамаагүй дээр гоё амттай юм байна. Яг ийм шоколад амтагдсан. Саяных одоо яг юу вэ? Энэ хамаагүй гоё юм байна оо. Энэ ингээ хайрцагтай уулна гоё амттай байх гэж бодсон чинь би 10-аас 1 оноо өглөө. Шидэт дахиураараа чамайг дохиё. Энийг яг юу юм бол гэж бодоод исэн чинь ийм юу юм бэ? Гэрэл юм байна. Ингээ гэрэл хасах юм байна. Тэгээ шөнө ингээ гоё харагдах юм байна л даа. Тэгээ доод талд нь бас нэг юм байх шиг байна. Илүү гараач. Ийм шохоон хөрөнхий мэдэхгүй юу юм болоо. Витамин шиг л харагдаад байна. Айгу усан үзэм амтагдаж байна. Шохоон чихэр юм байна. Нөгөө хатун нөгөө юм бугуйвчин чихэр гэдэг чинь яг тэр шиг. Тэгээ энэний гэрэл нь ингээд асж гин энэ харж байна уу? Тэгэхээр би энд 10-аас 6 оноо өглөө. Ла мичика бүү би би бу бүү шүдэ угаагаарай чихэр мэхэр те янз бүрийн хоол мол идсэн бол. Дараагийнх нь болохоор ийм blind уут гэх юм уу, харагдахгүй дотор нь юу байгааг нь мэдэхгүй юм керами дотор нь байгаа. Энэ уутан дотроос ийм керами гарч ирлээ. Гэхдээ энэ керамиг үнэхээр гүйцэхгүй юм байна. Тэгэхээр жоохон гулхих юм байна. Хоёр оноо өглөө. Дараагийнх нь болохоор ийм зүрхэн хэлбэртэй керами cinnamon roll хоёртой. Дотроо ийм угч шиг чихэртэй. Нөгөө хоёр охин миний араас явж өгдөггүй. Миний зүрх яг л энэ шиг ийм ягаан өнгөтэй. Тэгээ дотроо ийм гоё дотор нь ийм cinnamon roll-ын тоглоом сувенир гэх юм уу? Ингээд тавьчтай юм шиг байна. Ширээн дээрээ. Энэ чинь ингэх юм шүү. Энэ чихэр нь яг гадуур байдаг модон чихэр шиг гүзээлзгэнэ нь амтагдсан. Тэгснээ cinnamon roll гаргаад ирдэг наацаа. Cinnamon rolls гэдэг юм уу, cinnamon roll гэдэг юм уу? Looks like cinnamon roll but kill you гэдэг та нар reel-ийг үзчихсэн үү? 10-аас би 7 өгнө. Дараагийнх нь ийм керамитай бас тесэрдэг чихэр гинэ. Энэ чинь болохоор ийм модон lollipopsтай маань. Тэгээд модон чихрээ сайхан норгоод өгнө шүлсээрээ. Тэгээд энэ дотроо хийнгүүтлээ сэгсрээд өгнө. Тэгээд чараа. Ойр ийм аманд тесэрдэг юм идээгүй. 10-аас 7 өглөө. За, чернил ягаан өнгөтэй амттангууд бас керамитай амттангууд өнөөдөр туршиж үзлээ. Уул нь чернил ягаан өнгөтэй амттангууд л уул нь туршмаар байсан. Даанч эхнийх чернил ягаан өнгөтэй амттангууд ийм керамитай байсан байхгүй юу? Тийм болохоор бас керамитай амттан бараг л хийжлээ. Тэгээ бичлэгээ энэ хүрээд дуусгая. Дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Гадаа үнэхээр гоё байна. Яа, хосууд ингээл болцоол. Нэг иймэрхүү л байна да манайхаан. Тэгээ бичлэгээ дуустал нь үзнэ. Баярлалаа. Дараагийн бичлэг удахгүй орно. Ер нь ойр ойрхон бичлэгээ оруулъя гэж бодож байгаа шүү. Та нар лайк дараарай. Лайк. Баяртай.